За COVID-19-ийн халдвар дэлхийн 79 улс оронд бүртгэгдээд байгаа энэ үед манай улс халдвар зөөвөрлөгдөн орж ирэхээс урьдчилан сэргийлэх арга хэмжээг эрчимжүүлсээр байна. Үүнтэй холбоотойгоор манай улсын эдийн засаг том цохилт болж байна. Энийн арилжааны банкуудын зээлийн иргэн төлөлт нь сөргөөр нөлөөлж зээл олголт багасч байгаа учраас арилжааны банкуд эрсдлийн сан үүсгэх зэргээр арга хэмжээ авах нь чухал байна. COVID-19 халдварын тархалттай холбоотойгоор манай улс халдварын эрсдлээс сэргийлэн улс орон даяар онцгой байдлын хэсэгчлсэн оромт шилжсэн. За үүнтэй холбоотойгоор түрээслэгчдийн орлого тасалдаж, иргэдийн худалдан авалт буурч, за үүнийгээ дагаад арилжааны банкны зээлийн иргэн төлөлтөнд сөргөөр нөлөөлж, зээл олголт багассан зэрэг үр дагаврууд гарчулжээ. За иймд энэ бүхэнд хариу арга хэмжээ авах бэлтгэлтэй байхын тулд арилжааны банкуд эрсдлийн сан байгуулах нь хохирол багтаа даван туулах арга гэж үзэж байна. Тэгэхээр энэ дагаад банкны салбарт нөлөөлөлөө үзүүлдэг. Яаж нөлөөлөлөө үзүүлдэг хөрөнгө иргэн төлөлтүүд нь хашилдаг ялтчгүй тийм. Тэгэхээр тэр иргэн төлөлтүүд хашиглах тохиолдол бол банк өөрөө эрсдлийн сангууд байгуулах шаардлагатай болдог. Бэлэн мөнгөтэй байх хэрэгтэй болдог. Анхны шаардлагаар одоо харилцагчдаа мөнгөний гаргаж өгөх хэрэгтэй байдаг тийм. Тэгэхээр одооноос бол банкуд нөгөө эрсдлийн сангуудаа байгуулах тэр бэлэн мөнгөтэй байх энэ зорилгоор бол бэлэн мөнгө илүү хатгалаад эхэлж байгаа хөөхтэй. Тэгэхээр зээлийн урсгал модно. Эдийн засаг өөрөө ингээд удааширж явахт энэ цусны эргэлтэнд дагаа зогсож байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ дээр бол бодлогын арга хэмжээ авч энэ урсгалыг нь хүчээр тэ гаргах ийм л арга хэмжээнүүд банкуудын бэлэн мөнгөний нөөц бололцоог нэмэгдүүлэх ийм арга хэмжээ авахгүй бол энэ бол эдийн засагт урт хугацааны сөрөг нөлөөтэй. За хоройцоор жижиг дунд үйлдвэр үйлчилгээ, бизнес эрхлэгч, түрээслэгчдэд хүндээр тусч байгаа гэх шалтгаанаар арилжааны банкуудыг зээлийн хүүгээ царцах, бууруулах арга хэмжээ авахыг шаардах болсон. За тэгүүлэн асуудлыг арилжааны банкуд өөрөө шийдэхээс биш, төрийн болон төрийн бас байгууллагууд үүнд нөлөөлөх боломжгүй гэлээ. Арилжааны банкуд бол өөрсдөө энэ угаасаа эдийн засгийн өсөлт бууралт, мөчлөгт сөрсөн сангууд байгуулдаг, муу зээлийг хамгаалах сангуудыг бол бүгд байгуулад явж идэг, заавал байлах нөөцөө хангаад явж идэг. Ер нь бол өөрийн хөрөнгийн хүрэлцээ энтэр бол олон улсын түвшнээс бол хамаагүй өндөр байгаа. Ингээд нөөц бололцоо бол хамгаалах, өөрийгөө хамгаалах нөхцөл бол байгаа. Гэхдээ нийт эдийн засаг унсан тохиолдолд бол тэр чинь маш их хэмжээний мөнгө хэрэгддэг байхгүй тий. Тэгэхээр зүгээр энгийн үед явж исэн бол өөрийгөө хамгаалах хэмжээний мөнгө бол байдаг. Гэтэл огцон ингээд ийм гадаад хүчин зүйлээс болоод ийм гинт одоо ингээд эдийн засгийг өрнөхөд ингээд гацаачлаа шүү дээ. Эдийн засаг бол одоо ингээд бүгд гэртэй байгаад байна гэдэг чинь эдийн засаг бол ерөнхийд нь ингээд зогсчихж байгаа гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр гадагшаага харилцаа байхгүй болоод ингээд гадагшаага экспорт нь зогсоо. Энэ гэдэг чинь одоо ер нь бол эдийн засаг ингээд зогсолтын байдалд орчлоо. Ийм онцгой нөхцөл байдалд бол онцгой л дэмжлэг тусалцаа шаардлага. Халдварын эрсдэл өндөр олон тархалт нэмэгдэж байгаа улс орнууд бодлогын хөвгөө бууруулах, түрээсийн төлбөрийг багасгах, шижүүд донд үйлдвэр үйлчилгээ худалдаа эрхлэгчтэй дэмжиж тодорхой төсөв хөрөнгө зарцуулж байгаа. За харин манай улсын хувь түрээсийн төлбөрийг хөнгөлсөн аж ахуйн нэгж түрээслэгчдэд татварын хөнгөлөлт үзүүлэхээс өөрөөр хөнгөлөлт чөлөөлөлт үзүүлж чадахгүй нөхцөл байдалтай байна.